Эрхэм оюутан сурагчдаа Disruptor-оос бэлтгэн хүргэдэг 7 хоног тутмын мэдээллийн товхимолд тавтай морил. Энэ удаад бид та бүхний боловсрол болон ирээдүйн ажил мэргэжилд шууд нөлөөлж буй хиймэл оюун ухааны гурван чухал сэдвийг онцолж байна. Нэгдүгээрт, хиймэл оюун ухаан боловсролд хувьсгал хийж, сургалтыг илүү хувь хүнд тохируулсан үр ашигтай болгож байна. Гэхдээ үүнийг ашиглахдаа академик шударга байдлыг баримталж, шүүмжлэлт сэтгэлгээг орлох бус, харин түүнийг нөхөх хамтрагч гэж үзэх нь чухал шүү. Харин ирээдүйн ажлын байрны тухайд Goldman Sachs-ийн мэдээлснээр хиймэл оюун ухаан дэлхий даяар 300 сая ажлын байрыг орлох боломжтой гэнэ. Энэхүү өөрчлөлтөд дасан зохицохын тулд тасралтгүй суралцаж, дижитал ур чадвар, дасан зохицох чадвар зэрэг мета ур чадваруудыг эзэмших нь амжилтын үндэс болно. Илүү дэлгэрэнгүй мэдээллийг disruptor.monster вебсайтаас уншаарай. Дараагийн дугаараар уулзцгаая. Бас биднийг дагахаа мартав аа.